Намайг IT-ийн миний нэмдэн энэ бичлэгээр Microsoft Office Word-ийн анхан шатны сургалтын 3 дахь хичээл болно. Энэ хичээлээрээ Word-ийн файлыг хадгалах, PDF болгох мөн хуудасныхын төгрөгөг хэрхэн хийх талаар заах болно. Манай channel дээр Word, Excel, PowerPoint зэрэг Office-ийн програмуудаас гадна код бичих шинэ технологийн талаарх мэдээллүүдийг тогтмол оруулж мэдэгдвэл та бүхэн дагаарай. За тэгээд эхэлцгээе. Өмнөх хичээлүүд дээр Word-ийн файлаа үүсгэх, бичиг баримт боловсруулах талаар заасан байгаа. Одоо болохоор үүсгэсэн файлаа хадгалах, PDF төрлөөр хэрхэн хадгалах талаар тайлбарлая. За эхлээд файлаа хадгалахтаа болохоор дараах аргаар хадгална. Зүүн дээд талхын Save гэсэн товчоор хадгалах, аль эсвэл ийшээ ороод Save гэсэн товчоор хадгална. Өмнө нь хадгалж байгаагүй файл байх юм бол эхлээд хадгалж байгаа газраа сонгож өгөөд хадгалж өгнө. Browse ч юм уу өмнө нь хадгалж исэн газраа шууд сонгоод өгөх боломжтой. За энэ удаад Browse гээд хаана хадгалахаа зааж өгнө гэсэн үг. Хадгалах газрын байршлыг нь болохоор энэ дээд хэсэгт нь байгаа. Тэгээд энэ хөвчлэн ордог хэсэг энэ хэсгээс сонгож өгөх боломжтой. Доотлынх хэсгийнх нь жоохон тайлбарыг нэрий. Энд ч нэ болохоор файлынх нь нэрийг зааж өгдөг байгаа. Доотлолт нь болохоор файлынх нь төрөл. Энгийн Word-ийн файл байх юм бол эхнийх нь docx гэсэн өргөтгөлтэй файлаар нь хадгалчих болно. Үгүй байх юм бол энэ чэнээс өөрхөн хүссэн өргөтгөлөөр хадгалах боломжтой. Билний PDF ч гэсэн энэ дотор байж идэг. Мөн Word-ийн дээхэн үеийн төрөлийг бас энэ дотор бэлэн байж байдаг байгаа. Тэгээд save гэх юм бол тухайн файлыг хадгалаад өчсөж байгаа. Тэгээд тухайн хадгалсан файл дээр нэмээд бичээд яваад өгнө. Тэгээд хадгалахтаа болохоор Ctrl A-ийг дарж хадгалж болно. Мөнгөний дээдлэг нь товчиг дараад хадгалах боломжтой. За мөн өөр нэрээр хадгалахтаа болохоор Save As гэсэн төрлөөр хадгалах боломжтой. Тэгээд мөн адилхан нэрийг нь өөрчлөөд өгөх юм бол нэр нь өөрчлөгдөд шинээр хадгалагдчихж байгаа. За мөн дээрээс нь дарж хадгалахаар бол үнд байсан файлаа сонгож өгөөд тэгээ хадгалах юм бол дарж хадгалах уу өөр нэр хадгалах нь тэр гарч ирэн. Тэгээ дарж хадгалахаар бол дээдлийнх нь сонгоод хадгалаад өгчих боломжтой. Одоо болохоор PDF файл хадгалъя. Хадгалсан нь болохоор мөн адилхан Save As гэж яагаад хадгалах газар сонгож чинь. Тэгээд PDF гэдэг хадгалах юм бол саяны файлыгаа PDF өргөтгөлтэй хадгалчихна. Артлынх нь цэг PDF гэдэг өргөтгөлтөөр хадгалагдчихж байгаа. Дээр нь хоёр дараа дөнгөд иймэрхүү байдалтайгаар PDF файлаар хадгалагдсан байгааг нь харах боломжтой. За үүнээс гадна PDF-ээр хадгалахдаа жоохон олон янзын тохиргоо хийж өгөх боломжтой байдаг. Option дээр дарж өгөнгөд хүссэн хуудасаар PDF болох боломжтой байдаг. Жишээлх юм бол энэ current page-д болохоор курсор байгаа хуудсыг л зөвхөн тэр хуудсыг л PDF болгоно. Аль эсвэл энэ чинээс from to гэдэг нь болохоор 2 дугаар хуудсаас 3 дугаар хуудас гэх юм уу олон хуудастай файлах юм бол иймэрхүү байдлаар хүссэн хуудасаа PDF болгох боломжтой. Бүх хуудасаа байх юм бол all гэд дараад гээд арах юм бол бүх хуудасаа PDF болох боломжтой. За мөн энэ доотлолт нэг тохиргоонуудаас энэ хамгийн сүүлийн encrypt гэдгийг дараад өгөх юм бол password-тайгаар PDF файл үүсгэх боломжтой. 6-аас 32 тэмдэгтэр пассворд хийхнэ гэсэн үг. Тэгээд пассворд оруулж ийж тухайн файлыг нээх боломжтой болно. За ингээд файлаа хадгалах талаар мэдээлүүгээр дуусч байна. Одоо дараагийн хичээл буюу хуудасныхын тохиргоог layout хэсгээс тохируулж ордог байгаа. Layout хэсгийн энэ хэсгээс нь жиг баримтынхын хуудасныхын тохиргоог нь хийж өгдөг. Эднийх нь text direction болохоор ямар чиглэлээр бичих вэ гэдэг. За энгийн зүүн талаас нь баруунаас бичгээс гадна босоогоор бас бичих боломжийг энэ олгож өгдөг байгаа. Мэрхүү монгол бичгээр бичих ч юм уу ийм тохиолдол бол энийг оруулж өгнө гэсэн үг. Сүүлийн Windows-уудад монгол бичгээр бичих keyboard нь орцсон байдаг учраас шууд нэмээд өгөх бас боломжтой. Settings рүү орж агаад language гэж байгаа. Энэ чинь add language гээд Mongolia гэдэг дээр нь хайгаад өгөх юм бол кириллээр бичгээс гадна монгол бичгээр бичих keyboard нь анханаас байдаг. Энийг нь сонгоод next-ийн дараа install гэдэг хийгээд өгчих юм бол нэмэгдчихнэ. Тэгээд keyboard-о сонгож игнэ. Шууд монгол бичгээр бичих боломжтой. Би монгол бичгээр бичиж чаддаггүй бол уушлаарай буцаагаад хэмнэнд нь оруулчих. За тэгээд дараачих хэсэг нь болохоор хоосон зайнуудыг нь тохиролдог хэсэг байгаа. Хоосон зай гэдэг нь болохоор энэ бичиж болохгүй байгаа хэсгийг нь хэлж байгаа. Энэ хэсгийнх нь зайг тохируулж өгч болдог. Ингээд дараадах юм бол зайн багасч нь бол их болчихно. Иймэрхүү байдлаар хоосон зайг нь тохируулж их боломжтой. Энчэн гарч ирж байгаа өгдлүүд нь бүгдээрээ инчээр гарч ирж байгаа учраас эхлээд энэ инчүүдийг нь сантиметр болгоё. Option руугаа орно. Тэгээд advanced дотор инч гэсэн байгаа. Үнийг нь сантиметр ч юм уу миллиметр болгоод хадгалчих юм бол энэ харагдж байгаа бүх тохиргоонууд нь миллиметрээр гарч ирдэг учраас ингэж юм бол илүү ойлгомжтой болж ирнэ. За дараагийнх нь orientation нь болохоор босоо цаасан дээр бичих юм уу, дээд цаасан дээр бичих юм уу гэдэг нь болохоор энэчнээс сонгоод өгөх боломжтой. Size нь болохоор хуудасныхын хэмжээ А4-ийнх юм уу өөр ямар нэгэн сайзуудаа сонгоод өгөх боломжтой. Ихэнх бичиг баримтууд бол ер нь А4 дээр байдаг учраас А4-ийг сонгоцсон байхад бол болно. За тэгээ бусад цаасны хэмжээг болохоор манай сайтнаас ямар шиг хэмжээтэй байдуудыг нь мэдж авах боломжтой. Энэ columns нь болохоор нэг цаасанд хэдэн мөрөөр бичиг баримт бичих вэ гэдгийг нь харуулж ирж байгаа. За жишээлбэл 2 болгоод өгчих юм бол жишээ олгож оруулж ирж байгаа шүү. Иймэрхүү байдлаар 2 мөр болгодог байгаа. За ингээд хуудасных нь тохиргоог бол ерөнхийдөө иймэрхүү байдлаар хийчихнэ. Нэгдсэн байдлаар хуудасных нь тохиргоог нь болохоор энэ PC tab 10 доод хэсэгтэн дарангууд оосон зайнууд нь 10 мм байхын. За энэ gather гэдэг нь болохоор ямар нэгэн юмд хэвлэгээ зүүн талдаа үтгэж байгаа бол зүүн талд нь жоохон хоосон зай нэмээд үгүй ч юм уу тиймэрхүү тохиолдол хэрэгэлдэг ид байгаа. За харах юм бол одоо энийг нэг хэсгээд харуулъя. 10 мм болгочоод гингүүд энэ превью дээр нь зүүн талд нь жоохон харалсан хэсэг гарч ирж байгаа. Энэ нь болохоор яг энэ хэсгийг нь болохоор хэрэглэхгүй хэсэг гэдгийг нь зааж өгч байгаа. Ингэж өгснөөрөө хэвлээд үд хэсэг нь ч юм уу наах хэсгийг нь болохоор ингэж зай гаргах боломжтой байгаа. Тэгээд дээд цаас болгох тиймэрхүү тохиргоонуудыг нь хийгээд өгөх боломжтой. Set as default гэдгээрээ тогтмол энэ тохиргоогоор файл нэгдэж ийна гэдгийг нь хийгээд өгчнэ. Paper хэсэгт нь болохоор цаасныхын хэмжээсийг тохируулаад өгөх боломжтой байгаа. Намирхүү байдалтаар хуудасны торхоогоо хийж гисэн байгаа. Энэ үрээд 3 дахь хичээлээ дуусгаж байна. Дараагийн хичээл дээр болохоор header footer-ыг хэрхэн ашиглах вэ? Хуудасны дугаар хэрхэн оруулах талаар, мөн баримтуудтай хэрхэн ажиллах талаар заах болно. 3 дахь хичээлийн нэмэлт хэсэг. Word-ийн бичиг баримт үйлдэж байхад энэ ArialMon хэрэглээд бичиг баримтаа үйлдсэн файлууд зөндөө гарч ирээд байгаа. Ягаад энэ ArialMon-ыг хүмүүс хэрэглэдэг вэ гэх юм бол ArialMon нь болохоор 2000-аас дээр үед хэрэгжилж исэн Монголын фонт байгаа. 2000-аас дээр үед ягаад ArialMon-ыг хэрэглэдэг байсан бэ гэх юм бол компьютерт олон улсын стандарт фонт тогтоогүй байсан. Тийм учраас энгийн компьютерүүд Монгол фонтыг таньдаггүй байсан. Нэгэсэндээ өө гэсэн үсгнүүд байхгүй байсан учраас шинээр фонт үүсгэсэн байгаа. Тэр нь болохоор ArialMon гэдэг. Үнийхэн ачаар тухайн үедээ бол монголоор бичиж чаддаг болсон. Харин энэ нь болохоор одоо хоцрогдсон зүйл 2000-аас дээр үед бичиж ирсэн учраас тэрнээс хойш олон улсын стандарттай болоод бүх компьютерууд монгол фонттай болсон, кириллээр бичих боломжтой болсон. Тийм учраас энэ фонтыг одоо болохоор ашиглахгүй байхыг хүсэж байна. Одоо ашиглах юм бол энэ хэсэгт гарч байгаа шинэ иймэрхүү юу бичиж байгааг мэддэхгүй тийм фонтууд гарч ирдэг. ArialMon суудсан байх юм бол заавал гарч байгаарэ. Одоо болохоор хэрэггүй болсон зүйл үнийг хэрэглэснээр таны бичиг баримтууд чинь өөр дээр чинь зүгээр боловч бусд хүмүүсийн хатаар гарч ирэхгүй байх тохиолдлууд гарч ирнэ. Нөгөө үзэж байгаа хүндээ тухайн файлыг тань үзэх гэж илүү цаг заваа гаргаж засаж үзэх шаардлагатай болдог учраас өөрөд энэ компьютерт ArialMon суусан байх юм бол заавал арилгаарай. За тэгээд танд ArialMon гэсэн иймэрхүү танигдахгүй байгаа фонттой файл ирэх юм бол манай веб хуудас болон чанел дээр хэрхэн арилгах талаар бичлэгүүд нь бэлэн байгаа. Энийг татаад авах юм бол засах боломжтой Word-ийн файл дээр бол. За тэгээд линкээр орох юм бол энэчэн бичиж өгөөд convert гэж дарах юм бол уншигдахгүй танигдахгүй байгаа файлыг нь ч гэсэн хөрвүүлээд өгөх бас боломжтой байгаа шүү. Энэ convert гэсэн файлыг хэрхэн ашиглах талаар бол манай сайтн дээр тайлбарлаад өгсөн байгаа. Үнийг хараад та ашиглаад үзээрэй. ArialMon нэг компьютертэй суулгацсан хүн байх юм бол арилгаж өгөөд монгол keyboard нэмээд өгөөрэй. Саяны хичээлдээ заасан монгол бичиг нэмэхтэй адилхан кирилл гэдгийг нэмээд өгч юм бол монголоор бичих боломжтой болно. Энэ convert файлууд зөвхөн Word дээр ажилладаг. Бүснэх дотор тухайн ArialMon-оор бичсэн байх юм бол хөрвүүлэх боломжгүй байдаг. Тиймэрхүү үед болохоор энэ онлайнаар гэсэн байгаа. Ийшээ ороод хөрвүүлээд тэрийгэ хуулж тавихаар ашиглах болно. Агаар тавьсанд баярлалаа. Хичээлээ дуустал үзсэн танд баярлалаа. Үзсэн хичээлийнхэн талаар найз нөхөддөө шеэрлээрэй. Манай чанелыг subscribe хийгээд дараа дараачихын хичээлээ цаг алдахгүй хүлээж аваарай.